Монгол улсын ерөнхийлөгч Эвелдор дэлхийн экспортыг дэмжих чуулга уулзалт энэ сарын 26-наас 29-ний өдрүүдэд Улаанбаатар хотод болно. Нэгдсэн үндэстний байгууллагын харьяа олон улсын худалдааны төвөнд бичил жижигдэнд бизнесүүдийн өрсөлдөх чадварыг дэмжих нь хувь хүн олон нийт улс орнуудыг ядуурлаас гаргаж илүү шударга дэлхийг бий болгох зорилготой байгууллага юм. Тус байгууллага нь жил болгон дэлхийн экспортыг дэмжих чуулга уулзалтыг зохион байгуулж ирсэн. 20 дахь удаагийн чуулга уулзалт нь хөгжиж байгаа орнуудын худалдаа экспортыг дэмжих, бараа бүтээгдэхүүний олон улсын зах зээлд гаргахад дэмжлэг үзүүлэх зорилготой юм аа. Жижиг дунд үйлдвэрлэлийн чих бизнесийн орчныг сайжруулах, за дээрэс нь энэ ногоон одоо сүүлийн үеийн дэлхийн дахинд одоо хамгийн их анхаарал хандуулж байгаа ногоон шилжилт, ногоон хөгжлийг дэмжсэн за захим худалдааны асуудлууд байна. За дээрэс нь энэ залуучууд, эмэгтэйчүүдийг дэмжсэн ийм энэ чиглэлрүү дэмжсэн ийм томоохон хөрлөх гэж байна. Гол одоо хурлын маань нэрийг таа бүхэнд хэлэх юм бол одоо энэ ногоон худалдааг төрөлжүүлэх, за тэр дотроо органик, захим, за илүү ийм доктортой, хүртээмжтэй ийм эдийн засгийн хөгжил, экспортыг нэмтүүлэх чиглэл рүү анхаарч байгаа. Тэгээ энэ дэлхийн худалдааны байгууллага бол өөрөө одоо нүүбийн 50% хөрөнгө оруулалттай ийм олон улсын томоохон байгууллага. Зөв энэ удаагийн арга хэмжээнд бол нийтдээ 20 гаруй улсаас за өнөөдрийн байдлаар 297 гадаадын иргэн бүртгүүлсэн байна. Монгол улсын хувьд бол эдийн засгийн бүтээц одоо экспортын бүтцээр аваад үзэх юм бол уул уурхайн гаралтай экспорт бол 97% эзэлдэг. Уул уурхайн бус экспорт дөнгөж одоо 3% эзэлдэг юм байна. Тэгэхээр засгийн газраас цаашид эдийн засгийг төрөлжүүлэх уул уурхайн бус экспортыг нэмэгдүүлэх, уул уурхайн бус үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх тал дээр гол одоо бодлого онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Дэлхийн экспортыг дэмжих чуулга уулзалтыг өмнө нь Аз Тэвд 2-3 улсад зохион байгуулагдаж байсан түүхтэй. Уулзалтанд бодлого боловсруулагчид, олон улсын банк, санхүүгийн байгууллагууд, экспортын зорилт зах зээлийн томоохон худалдан авагчид болон олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд оролцдог байна. Мөн ногоон худалдааны чиг хандлага, цаашдын хөгжүүл, инновац, худалдааны дижитал орчин болон эмэгтэйчүүдийн оролцоо зэрэг асуудлыг хөндөн санал солилцох юм аа. Тэгэхээр энэхүү чуулга уулзалтанд оролцох томоохон төлөөлөгчдийн одоо цогцд ордох юм бол нэгдсэн үндэсний байгууллагын орлогч ерхий нарийн бичгийн дарга, мөн бороо хөгжилтэй, далаад гарц хүү хөгжлийн орнуудын асуудал хэрэгсэн дээд төлөөлөгч хадагтай Рабаб Фатима оролцох болно. Мөн олон улсын худалдааны төвийн гүйцэтгэх захирал Памела Хог Хамилтон, Европын сэргээн босгох хөгжлийн банкны мөн одоо жижиг дунд бизнесийн санхүүжилтийг хариуцсан захирал ноён Клаудио Вицоли зэрэг хүндэтгэл өчт оролцохоор одоо ингэж харагдаж байна. Ер нь бол та бүхэн мэдж байгаа Монгол улсын хувьд бол дараад гарцгүй хөгжиж байгаа орн. Манай орн бол манай улс бол түрүүнд дурдсанчлан уул уурхайн бүтээгдэхүүний экспортоос хамааралтай, мөн бас нэг зах зээлийн нэг одоо зах зээлээс нэг хит хамааралтай ийм байдал бол ер нь бол бусад одоо дараад гарцгүй хөгжиж байгаа орнуудад ч одоо мөн толгордог бэрхшээл байгаа. Бид нар одоо экспорт хэр чухал юм бэ? Яагаад чухал юм? Дэлхийн нийтийн хандлага ямар болж байгаа юм бэ гэдгийг бас шийдвэр гаргагч нарт бүрэн сайн энэ дэлхийтэй хамтарч алхаж чадахгүй байгаа, ойлгож чадахгүй байгаа зарим хүмүүст ойлгуулах юм боломж үүсэж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ хурал гадаадад хаа нэгтээ амжилт тусан бол мэдээ хэлбрээр явал бүгд анзаахгүй л өнгөрч байна. А харин дэлхийн асуудал, дэлхийн экспортын асуудал, чиг хандлага, үндэслэл энэ Монголд дэрэгдэн ярихаар хүмүүс илүү анхаарч сонсоод ингэснээр одоо шийдвэр гаргахад илүү дөхөн болно. Тэгэхээр шийдвэр гаргагч нарт бас энэ экспортын ач холбогдлыг ойлгох талаас чухал арга хэмжээ гэж үзэж байна. За энэ арга хэмжээний одоо B2B буюу бизнес уулзалтуудын хэсгийг болоод үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим дэмжиж хамтарч ажиллана. Чуулга уулзалтанд өнөөдрийн байдлаараа 300 гаруй гадаад дотоодын бизнес эрхлэгч хувийн хөвчлөөс 200 гаруй төрийн болон төрийн бүс байгууллага, шинжилгээ ухаан, судалгааны байгууллага, эрдэмтэн судлаачдын төлөөлөл оролцохоор бүртгүүлжээ. Жишээ нь бүгд найрамд тогтоод ард улсаас Alibaba платформ, энтхэг улсаас арьс ширний худалдан авагчид, арабын улсуудаас махмахан бүтээгдэхүүн худалдан авагч зэрэг экспортын зорилттой зах зээлийн томоохон тоглогчид Монгол улсад 3 өдрийн турш чуулах юм а.